Сигурдин, дараг улсын хурлын эрхэн гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас коронавирусын цар тахлын улмаас үүссэн эрсдлийг бууруулах, эдийн засгийг эрчимжүүлэх арга хэмжээний хүрээнд онцгой байдлын үеийн дэмжлэг болон хөдөлмөр эрхлэлтийн төслийг Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциацийн 20 сая ам долларын санхүүжилтээр 3 жилийн хугацаанд хэрэгжүүлэхээр тохиролцож, санхүүжилтийн хэлцээр 2020 оны 9 сарын 7-ны өдөр гар эрсэх зурсан. Төслийн хүрээнд 1-р хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгээний төвийг сайжруулах, бизнес эрхлэгчдэд хөдөлмөрийн зах зээлд нэвтрэх боломжийг үргэлжлүүлэх, 2-р коронавирус цар тахлын үед даатгуулагчдыг шимтгэл төлөх үүргээс төр хугацаанд чөлөөлж байгаа тоолгодуулан нийгмийн даатгалын санд үүсэх алдагдлыг нөхөх гэсэн арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх юм а. Олон улсын хөгжлийн ассоциацийн энэхүү санхүүжилтийн зээлийн хүү жилийн 125% хөрөнгө нөөцлөн баталгаажуулсан шимтгэл 0.5% үйлчлэгээний хураамж 175% бөгөөд зээлийг эргэнтгэх хугацаа 30 жил үнээс ихний 5 жил үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх нөхцөлтэй юм а. Энэхүү хэлцээр нь олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 8.12-д заасны дагуу улсын хурлаар заавал сорихын боловсрол шаардлагатай тул санхүүжилтийн хэлцээрийг сорихын болох тухай хуулийн төслийг хилдсэн шийдвэрлэж өгөх хүсэл байлаа. Хуулийн төслийн талаар хариулт байгаа гадаад болгон байгаагаараа сонд өгөх үүтэй улсын хурлын гишүүн Хавс Исламын барилгын